нийгмийн 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэл гэж байгаа юм л да. Тэгэхээр эдийн засгийн тулгуурлаж нийгмийн хөгжүүлнэ гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр нийгмийн олон асуудлыг шийдэх байх гэж найдаж байна. Хөрлөөтер сайд бол эдийн засаг өсөж байгаа, нэлээд сайжирж байгаа гэсэн учраас би бол нийгмийн холбогдлолтой хэдэн зүйлд асуумаар байна. Нэгдүгээрт нь энэ хайрхан дүүргийн нэг толгойн баруун зүг салааны нэг замын асуудал их олон жил ярьж байгаа юм аа. Тэгэл засгийн газар болгон заа зүг гэдэг энийг одоо үндсэн чиглэлд нь оруулаад төсөвдөр анхаарч өгөөч. Би бол хөрлөөтер сайдын асуудал олоодаа ярьж байгаа учраас энийг нэг анхаарад өгөөш гэсэн. За хоёрд нь бол үе үеийн энэ эрүүл мэндийн сайдуудыг авьяач тэр нэг Сүнгэн хайрхан дүүргийн тэр 3 дугаар амбулатор гээд ахмадуудыг хөвтүүлдэг тэгээд тэрийг нэг өргөжүүлэх асуудлаар саран гэрэл сайттай ярьжсэн юм. Энэ нэр яг биллийн имийг өргөтгөхөд бол их аштайх юм байна гэдэг. Тэгээд гадны дотны зээл тусламжинд оруулж өгнө гэсэн. Энийг үндсэн чиглэлдээ оруулаад цаашдаа анхаарч өгвөл энэ бас ахмад буурлуудын одоо юунд энэ нийгмийн асуудал маш чухал юм зүйл байгаа маа. Дараагийн нэг асуудал энэ эдийн засгийн дээр нь болохоор нийгмийн асуудлыг нийгэмдэр бидэнд их зовлонтой зүйлүүд олон байна. Нийгмийн асуудлыг ядуурл бид 30%-тай. Ажилгүйдл одоо би бол 30% гэж одоо ингээд тооцоо гаргаа. Зарим нь 39 дэр гэдэг. Гэтэл бол 7.5 гэж байгаа юм л да. Гэхдээ яг бодит амьдралд ийм тоо байхгүй л. Тэгэхээр эдийн засгийн дээр нь тулгуурлаж нийгмийн хөгжүүлэх хэд энэ ядуурл, ажилгүйдл, аригтл гэсэн энэ нийгмийн салбарт одоо энэ ямар дэвшилтэй зүйлүүдийг хийх вэ гэсэн. За дараа нь мэрэгжлийн боловсон хүчний асуудлыг би одоо их олон жил ярьж байгаа. Энэ дээр бол энэ зах зээлийн эрэлтний нийцсэн ажил хүчин бэлтгэж хөдөлмөрийн нөөц ашиглыг нэмэгдүүлнэ гэдэг ингээд нэг юм залт орсон. Нөгөөх нь Мэсүүд политехник коллеж дэлсэн сургуулийн тоог нэмэгдүүлэх төгсөгчд мэрэгжил ур чадрыг дээдсмшүүлэх гэж ийм нэг хоёр сүрхий залт орсон. Тэгэхээр энийг сайжруулах үүднээс гарцаа авахгүй одоо мэрэгжлийн сургуулийн төвд бол үнэхэрийн одоо амьдралын түвшин доогуур салин хөлс авч чаддгүй ийм одоо хүнд нөхцөл одоо сурдаг юм аа. Тэр хүүхдүүд бол авиас байна. А үнэхэрийн одоо энэ оюутнууд чинь янз янзын тэтгэлэг давж яадаг. Яг Мэсүүд одоо ирээдүйн жинхэнэ мэрэгчлээ болсон үчин одоо бэлдэг тэр одоо сургалт чинь 70,000 төгрөг өгдөг байсан. Эний чинь болиулцсан. Энийг одоо үндсэн чиглэлдээ оруулаад би одоо сангийн сайд нэг мамул хөдөлмөрийн сайд дээр энийг нэмж өгөх юм бол энэ Мэсүүдийн сургалцчдын тоо бол илэрс нэмэгдэнэ. Энэ бол өөрөө бүр нийгмийн болоод эдийн засгийн асар их ачаал үүсгэлтэй. Ягаад гэвэл нийгмийн талаас нь гэх юм бол энэ чинь олон хүн ажил төр сургалтанд орно. Эдийн засгт нь бол яг жинхэнэ эдийн засгийн мэрэгчлээ болсон үрчин бэлдэхт учраас энэ нэг зүйл дээр анхаарах гэж. За бид энэ инновац шинжилх ухааны технологийн чиглэлээр одоо бид үндсэн чиглэлээр яг юу оруулж өгөө. Манайх чинь одоо нэг 5 тэрбум орчим долларын одоо төсвийн орлоготой. Тэгэхээр энэнийхээ 0.12-ыг шинжилх ухаанд оруулж байгаа юм л да. Тэгэх чинь бол орлого нь хэдэн миллиардтай улс орн бол хувийн шинжилх ухааны технологийн салбарт бол 3% гээд оруулцдаг. Шинжилх ухааны технологийг хөгжүүлэх гэдэг улс орны хөгжлийг бол ерөөс өнөөдөр төсөөлөх аргагүй. Тийм учраас инновац шинжилх ухаанд цаашдынхаа бодлогод энд одоо хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлээ. А хэрвээ шинжилх ухааны дэвшил гарсан тохиолдолд байх юм бол тэн дээр мэрэгчлээ болсон үрчинг бол нэмж одоо заавалчгүй мэрэгчлээ болсон үрчин одоо орох мэрэгчлээ болсон ажиллах учраас энэ дээр хідэн дүр юм уу бодлого энэ бол ерөөсөө үндсэн чиглэлийн гол бодлого байх лөө гэж юм хідэн зүйл байна. За дээр нь бол сургууль цэцэрлэг имлэг гэж яриад байгаа. Тэгэхээр сургууль цэцэрлэг имлэг ялангуяа 2018 онд Төрөш тавгшин 1 минут нэмжгээ. Хоёр мянга 19 оны 5 сарын 15-наас эхлүүлээд түүхийн нүрс оруулж ирэхгүй. Гэтэл энэ 100 одоо нэлээ олон сургууль цэцэрлэгүүд баригдахаар эхэлчихсэн. Тэднээс бол бүгдээр нүрсээр одоо төлөх галлах тийм цэцэрлэг сургууль имлгүүд байгаа. Тэгээд эднүүсийн чинь одоо тэрийг өөрчлөх юм бол төсөвт нь өөрчлөлт орно. Төсвийн дотогдол хийгдэнэ. А цахилгаанаар халаахгүй халаана гэх юм бол шал өөр дүн гарна. Тэгэхээр одоо энэ чинь одоо энэ жилээс энэ уурын цохонд барих юм уу барихгүй юм уу? А тэгэхгүй 2015 оны 19 оны 5 сарын 15-наас хойш ингээд одоо нүүрсээр халаахгүй гэдэг. Тэгэхээр энэ зуны баригдаж байгаа сургууль цэцэрлэг одоо яах вэ?
Тэгээд энэ намраа сургуулж зэрэгч ажилдаа орж. Тэгэхээр гихмичлэгээр нөгөө 15 сарын 15-нтайгаа зөрчилдөх юмнууд гараад байгаа учраас энэ үндсэн чиглэл дээр энэ уялдаа олгоноод юм их жоохон эргэж харж үзэх ажлын хэсэг байгуулах гэвэл ийм их олон янзын зөрчлүүд бас байгаад байгаа. Хурлын дотор сайдрал. Аа. За. Төрийн нарийн бичгийн дарга нар л байгаад байна л да энэ ч. За. За, Чиндэрэг сайд мэсүүтийн талаар хариулч. За. Тэрвэрш дав гишүүний асуултанд хариулъя. Ядуурлыг бууруулахтай холбоотойгоор эдийн засгийн өсөлтийг иргэдийнх бодлогын нэмэгдүүлтэй холбоотойгоор 19 онд бид бас нэлээд тодорхой зорилтууд дэвшүүлж байгаа. Юуны өмнө олон хүүхд төрүүлж өсгсөн ээжүүдийн хөдөлмөрийг бодиттой өмнөх чиглэлээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр туссан хүүхдөрүүлж өгсөн их хүүхдийн тоогоор ажилласан жил хэмтгэл төлсөн жилийг нэмэгдүүлэн тооцдог ба хуулийг хэрэгжүүлэх асуудал. За ээжүүд мэн даатгагдсан хэлбэрээс үл хамааран тэтгэмжээ цалингаас нь 100 хувиар авдаг байх гихмичлэн ийм одоо бодиттой орлогыг нэмэгдүүлэх чиглэлийн тодорхой зорилтуудыг тусгаж байгаа. За нөгөө талаас нь бид ирэх жил 15,000 өрхийн 55,000 хүнийг ядуурлаас гаргана гэсэн ийм бас тодорхой тоо бас ярьж байгаа тэрвч тав гүшнэ. 15,000 өрхийн 55,000 орчим иргэнийг ядуурлаас одоо гаргана гэсэн ийм одоо тодорхой зорилт одоо дэвшүүлж байгаа гэдэг нь танд бол хэлхийг бол хүсэж байна. За хоёр дахь асуудал мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагуудыг чадваржуулахтай холбоотой үйл ажиллагааны төлөвшүүлэхтэй холбоотой эсэгчийн тоог нэмэгдүүлэхтэй холбоотой би бол тантай бол санал бол нэг байна. За ер нь энэ жил бид мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагууд үйл ажиллагааг төлөвшүүл бэхжүүлэх тогтоомжуулах за хөдөлмөрлөлтийг дэмжих гэсэн ийм л одоо хоёр одоо үндсэн асуудал дээр манай яам гол одоо анхаарал хандуулж бас ажиллаж байгаа. Нийт одоо эрсэлтийн тоо бас чигнэх тийм тууштай буурах гэм байхгүй гадаг юм. Ер нь сүүлийн нэг 7-8 жил тогтмол нэг 19,000-аас 20,000 хүүхдүүд л мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагууд илсээд байгаа юм. За нэг дутагдaltaа юм нь мэсүү төгссөн хүүхдүүдийн маань нэг 46-аас 50% нь ажлын байртай болоод байгаа юм. 50% нь бол үндсэндээ бол ажлын байртай болж одоо чадахгүй байгаа юм. Тийм учраас бол бид нар цаашдаа энэ мэрэгжилтээ сургууль төгссөн хүүхдүүд өөртөө бий болгосон ур чадвартай төшөглөөд ажлын байртай одоо болох ийм одоо хөтөлбөр зориуд одоо энэ жил боловсруулт одоо хэрэгжүүлнэ. Өөрт бий болгосон тэр чадвартан төшөглөөд өөрөө өөртөө ажлын байр бий болгосон шаардлагатай байгаа. Багц тоног төхөөрөмжийг урт хугацаанд лизингээр олгодог шаардлагатай байгаа эргэлтийн хөрөнгөний хүү багтаа урт хугацаатай зээлээр одоо олгодог ийм одоо чиглэлээр бид мэсүү төгсөн хүүхдүүдийг дэмжиж гэж. Ер нь бол ийм чиглэлээр үйл ажиллагаа хөдөлмөрийг дэмжих үйл ажиллагаа явуулахгүй бол ажилгүй байгаа бүртгэлтэй байгаа хүмүүс 100% хөдөлмөрийн албаар жуулчлан ажлын байртай болгоно гэдэг бол бас асуудал бас яг хүндрэлтэй байгаа юм биш. За би тантай мэсүү төгсөж байгаа хүүхдүүдэд тэтгэлэг олох ёстой гэдэгтээ бол санал бол нэг байна. Засгийн газар дээр би бол байнга ярьж байгаа. Сангийн сайдтай байнга ярьж байгаа. Тийм учраас 2019 оны төсөв оруулж боловсруулж оруулж ирэхдээ энэ одоо чиглэлээр бид бол анхаарнаа. Нэг 20 тэрбум төгрөг байх юм бол энэ мэсүү төгсөж байгаа мэсүү сурч байгаа хүүхдүүдэд 70,000 төгрөгний тэтгэлэг одоо олгох юм одоо боломжтой байна. Ер нь засгийн газрын мэрэгжилтэй ажилтны бэлтгэнэ гэж байгаа бол бас одоо анхаарал одоо хандуулах хэрэгтэй байна. Хоёр дахь асуудал нь мэрэгжлийн сургалт өдөр төвд сурч байгаа хүүхдүүдийн дийлэнх нь орлого багтаа айлуудын хүүхдүүд суралцаад байгаа юм аа. Орлоготой боломжтой айлын хүүхдүүд нь ихтэй сургуульд руу бас шижиж одоо орчиход байгаа юм. Ихтэй сургууль сурч байгаа хүүхдүүд бас одоо боломжтой дэмжлэг засгийн газар үзүүлж байгаа. Сургалтынхаа төлбөрийг барьцаа хөрөнгөхгүйгээр хүүгүүгээр арилжааны банкнаас биш сургалтын төрийн сангаас нь шууд одоо зээлэн авдаг, ажилтаа болсон хойно төлдөг ийм боломжийг ихтэй сургууль сурч байгаа хүүхдүүд олгосон. Тийм учраас мэсүүтэд суралцж байгаа хүүхдүүд бас тодорхой хэмжээний тэтгэлэг одоо олгох ийм одоо дэмжлэг одоо үзүүлэх ёстой гэсэн байр суурьтай байгаа. Ингээд төсөв хэлцэхээр тодорхой асуудлууд яригдах байхаа гэж бодож байна. За. Сарангэр сайд. За, Тэрвэш тав гишүүний асуултанд хариулъя. Үнэхээр өнгөрсөн өвөл манай Тэрвэш тав гишүүн, Батэрдэн хурга, Батэрдэн гишүүн бид гурав сонгон харихын дүүргийн
Ахмадын эмнэлэгт очиж ажилласан. За энэ сонгонд хайрхан дөрвөн гуравдугаар амбулаторийн дэргэдэнд ажиллаж байгаа Ахмадын эмнэлэг бол нийслэл хотод дүүрэг харгалцахгүй Ахмадуудад үйлчлэдэг цорын ганц эмнэлэг. За энийг өргөтгөх эсвэл шинээр барих асуудлыг эмнэлгийн байгууллагууд болон манай Ахмадууд за тойргоо сонгогдсон гишүүн байн асуудлыг тавьж байгаа. За 2018 оны төсөв цуугаагүй учраас энийг бол олон улсын байгууллагуудад хандаж санал тавьсан боловч энэ барилга байгууллагуудтай холбоотой асуудлыг улсын хурлаар баталсан гэрээ хэлцээрийн төвшөнд асуудлыг шийдтгийм билээ. Тийм учраас бол сонгонд хайрхан дүүргийн Ахмадын эмнэлгийг өргөтгөх улмаар шинээр барих асуудлыг одоо гишүүнтэйгээ хамтарч та бүхэнтэйгээ хамтарч 2019 оны төсөв цуулгах чиглэлээр ажиллах ийм зорилттой байгаа. За оюун дээр гишүүн төрүүн эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудлаар бас ярьж байна лээ. Энэ үнэхээр одоо анхаарал татах хэвээр асуудал мөн. Өнөөдөр Монгол улсын хүн амын дундаж наслт бол 69.89 за ойролцоогоор 70 юм да. За эрэгтэйчүүд бол 67.5, эмэгтэйчүүд 75.2 гэсэн юм дундаж наслтай байгаа. Манай эрэгтэйчүүд эмэгтэйчүүдээс 8-9 жилээр богино наслж байгаа. Энэ нь бол эрэгтэйчүүдийн эрүүл мэндэд бол анхаарах шаардлагатай ийм дохиог бидэнд өгж байгаа юм. За бид нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтран Монголын хүн амын дунд хоол тэжээлийн асуудлаар судалгаа хийсэн. За энэ судалгаанаас үзэхэд бол манай хүн амын 2 хүн тутмын 1 нь илүүдлж байна. За өмнө судалгаанаас үзэхэд бол хүн амын маань 70% нь архи хэтрүүлэн хэргэлдэг. За мөн тамхины хэрглээ өндөртэй ийм орн байгаа юм. За үүнээс ингээд үзэхэд хүн амын маань 40-65 насны 750 мянган хүн байна. За эдгээр хүмүүс мөн судалгаанд тодорхой одоо сонголтоогоор оролцсон байгаа. Ингээд үзэхэд бол ер нь саяны одоо хийсэн шалтгаануудаас гадна энэ буруу хооллолт, хөдөлгөөний дутагдал, арх тамхины зогсгүй хэрэглэнээс үүдэн тодорхой хугацааны дараа зүрх судас, чихрийн шижин, артерийн даралт зэрэг өвчнүүдээс үүдэн эрүүл мэнд амь насанд нь хохирол учрах юм эрсдэл өндөртэй ийм бүлэг ер нь бий болж байгаа. Манай шашны нэрэмжит 3-р эмнэлгийн хамт байнга асуудал тавьж байгаа. Зүрхний төвтэй бол болохгүй нэ. Судалгаа хийчихсэн саяны тоонуудыг хэлж байгаа. Одоо бол зүрхний тасаг ажиллаж байна. За бид тэрийгэ төв гэж нэрлээд байгаа. 12 эн тэнд байрладаг жижигхэн нэгжүүтэй. За зүрхний одоо эмчилгээний тусламж үйлчилгээ бол цаг хугацаа алдахгүй нэг урсгалтай байх учиртай. Тэгээд эдгээр маань өөрснөө одоо гүйж хараж байгаа гадны дотны байгууллагаар нэг зураг төсөө хэлгдсэн 59 сая долларын асуудлыг л одоо сонсчихороо л тэгэл бүгд буруу харчихад байгаа. Тэгэхээр ер нь энэ ялангуяа эрэгтэйчүүдийнхэн эрүүл мэндийн хүн амын дундах нас баралтын зөнгөлөгч шалтгаан болж байгаа энэ асуудал бид бэлэн байх ёстой. А энэ үднээсээ бол ер нь 3-р эмнэлгээ төлөвшөглөн дотор нь газар нь байгаа юм билээ. Зүрхний төв байгуулах асуудлыг бол бас үндсэн чиглэл одоо энэ төсвийнхаа асуудлууд бид оруулахгүй бол саяны одоо оюун дээр гүшүүний хэлсэн эрэгтэйчүүдийн эрүүл мэнд зүрх судастай өвчтэй холбоотой хүн амын нас баралтын шалтгаан зэрэг олон асуудлыг шийдвэрлэхэд бэрхшээл учрах юм билээ. Тийм учраас бол энэ асуудлыг анхаарч ажиллах шаардлагатай байгаа гэдэг ийм хариултыг өгье. Баярлалаа. Боловсролын сайд байхгүй, боловсролын яамнаас юм бэ?